Сайн байцгаана уу, та бүхэндээ баяртай мэдээ дуулгах гэж байгаадаа таатай байна. Та бүхэн гэр бүлийнхаа эрүүл мэндийг дэлхийн хамгийн чанартай агаар цэвэршүүлэгчээр хамгаалах боломж бүрдлээ. Дэлхийд борлуулалтаараа тэргүүлэгч олон улсын тэргүүлэх байгууллагууд аюулгүй байдал чанарыг нь баталгаажуулсан атмосфер миний агаар цэвэршүүлэгч Монгол улсад албан ёсоор борлуулагдаж эхэллээ. Америкийн Нэгдсэн Улсын атмосфер миний агаар цэвэршүүлэгч нь өөр ямар ч агаар шүүгчид байхгүй HERA стандартын шүүлтүүртэй гэдгээрээ онцлог юм. Ингэснээр тэг 10 мянганы 24 микро хэмжээтэй тоосонцрыг 99% устгах маш хүчирхэг чадвартай юм. Тэг 10 мянганы 24 микрон гэдэг нь энгийнээр бол хүний үсний ширхгийг 30 мянга хуваасны нэгтэй тэнцэх маш өчүүхэн төдий хэмжээс юм а. Вирус, бактери, харшил үүсгэгч хөгц, мөөгөнцөр гээд ул мөргөө арилгана гээд оддоо. Иймээс атмосфер миний агаар цэвэршүүлэгчийг дараах хүмүүс сонгоход хамгийн тохиромжтой. Тухайлбал, хүүхэд, өндөр настай хүмүүс, амьсгалын замын өвчтөй хүмүүс, тухтай бөх унтахыг хүсдэг хүмүүс, мөн гэртээ амьтан тэжээдэг хүмүүс болон офисын ажилтай хүмүүс гээд. Атмосфер миний агаар шүүгч олон улсын чанарын таван гэрчилгээгээр баталгаажсан. Агаар цэвэршүүлэгч маань шинжлэх ухааны нарийн шалгалтанд хамрагдаж шалгууруудыг нь давснаар чанарын хувьд дэлхийд өндөр түвшинд хүлээн зөвшөөрөгдсөн гэдгээрээ давуу талтай. Тухайлбал, таны унтлагын өрөөнд тав тухтай эрүүл орчин бүрдүүлж нойрыг сайжруулахад тусалж байгааг баталгаажсан Sleep Score Labs сертификатыг харж байна. Иймээс атмосфер миний агаар цэвэршүүлэгчид ямар ч эргэлзээгүй итгэж болно шүү. 35 жилийн шинжлэх ухааны судалгааны үр дүнд бүтээгдсэн атмосфер миний агаар цэвэршүүлэгч дэлхийд борлуулалтаараа тэргүүлж чанарыг эрхэмлэдэг хүн бүрийн номер 1 сонголт болоод байна. Агаарын бохирдлын аюул занал ирж буй энэ цаг үед монголчууд бидний эрүүл мэндээ хамгийн сайнаар хамгаалах сонголт атмосфер миний агаар цэвэршүүлэгч байгаасай гэж би чин сэтгэлээсээ хүсэж байна. Бид агаарын бохирдолд дасан зохицох нь шийдэл биш юм. Харин агаараа цэвэршүүлэх нь шийдэл юм шүү.